Монгол улсын төрийн шагналт урлагийн авиа сэтгэлдэн хөгжмийн зохиолч удирдаач Хончгийн Бэрвагийн 100 жилийн хүндэтгэлийн концерт 2016 оны 11-р сарын 22-ны 19 цагт Дөөргөжгийн Эрдэмийн театрт болно. Концертанд Монгол улсын ардын жүжигчин Долгор, Монгол улсын ардын жүжигчин Самбуу, Монгол улсын авиат жүжигчин Зуны Манлай эстрадын дуучин Саран Туяа, Дөөргөжгийн Эрдэмийн театрын гоцлол дуучин Батжаргал, Шижирбол, Даваадэрж, Наран Чимэг, Цэргийн Дөвгөжгийн Эрдэмийн чуулгын гоцлол дуучин Батбаатар, Баян-Хонгор аймгийн хөгжим драмын театрын гоцлол дуучин Өлзийнэм Болор Туяа, дуучин Дорж Давг, Наран Туяа, Хурд хамтлаг, Кансанал самтлаг, Улсын филармоны симфони найрал хөгжим, Зэвсэг түвшний жанжин штабын үлгэр жишээ Үлээвэр найрал хөгжим, Баян-Хонгор аймгийн чулуу хөгжмийн чуулга, хөгжим бүжгийн коллежийн хүүхдийн хоор, авиаслаг уран бүтээлчид оролцох болно. Төрийнхөө сүлдэн залбирч засгийнхаа зарилгийг биелүүлж яваарай. Хончгийн Бэрва.